1 2 1. Аа, бүгдээ эсний үйл дотор амар тав нар дүүрэн байсан байх гэж итгэж байгаа маань. Тэгээ бүгдээ хамтаа суудлаа сонсоод залбираад өнөөдрийнхөө магтаалыг эхлэе. Эсний ариун сүнс тантай хамт тоглож байгаа маань. Тэгээд бид нар чин зүрхнээсээ таныг магтаж, чин зүрхнээсээ таныг дээдэлж бүх зүйлээ эзэн танд найдаж итгэж амьдрмаар байна гэж бүгд хамтаа залбирцгаая. Баярлалаа эзэн минь. Танд талархъя. Бид нэг энэ газар таныг магтахаар, таны хүндлэхээр зогсож яваад талархаж байна эзэн минь. Бид чин зүрхнээсээ таныг магтаж, таны хүндэлж дээдэлж чадах туслаач. Таны ариун сүнс бидэнтэй хамт тохолтгоо. Есүс бид бүх зүйл дээр танд найдаж итгэж чаддаг хүмүүс байхад туслаарай эзэн. Боломжгүй ч гэсэн эзэн бид итгэл найдвараа алдтгүй байхад туслаарай. Ийц өнөөдөр ч гэсэн бидний итгэлийг улам илүү батжуулж, улам илүү хүчрэгжүүлээч гэж тань суулж. Таны ариун сүнсний төлөө дахин талархъя эзэн. Баярлалаа. Бүх хандрын танд холтгоо. Есүс нэрээр залбирнгуйж байна. Амен. Халелуя. Бүгд эзэн чанга хадад ашдаг. Баярлалаа Есүс. Халелуя. Яагаад дашаад ирсэн магтан дуулаа. Наа сонсогё алгаад өсөд оолё Харахи бүри баса Одотэнгэр түгэн Сасаран часан нүгэ Ултали хүчэ Ихти витлих эм хокта Йоси бэр хойго чич If you swim in the sea by the current,
Сүнсээр таныг магтан хүндлэгчнэр байх болно. Аллилуйя Есүс. Бидний хайртай үгдээ бүдрээ дуурсан санаа. Бурхны хайр байсан учраас бид нар гим нүглэс чөлөөлөгдсөн байна. Бурхны хайр нэгүсэл байсан учраас бид нар аврагдсан. Бид нар бүгдээ мөнхийн амьтан болсон байна. Бидний эцний хайр нь бас талархсан. Баярлалаа Иесус, намайг хайрлсан таны хайр нь бол. Намайг хайрлсан таны хайр хизээч дуусахгүй учраас баярлалаа. Хизээч хөөрөхгүй учраас баярлалаа. Намаг ямар ч байдалтай байсан та хайрласаар байх учраас талархлаа. Бид хамтаа яг ингэж хийсэн танд талархцгаая. Баярлалаа тийм ээ зүм. Таны хайр нь баярлалаа. Таны хизээч дуустгүй, таны хизээч хөвөрдгөө хайрын төлөө талархсан. Таны хайр байгаа учраас бид аврагдсан, таны хайр байгаа учраас бид мөнх амьтан болсон. Бидэнд хандсан таны хайр хизээч дуусахгүй, хизээч хөөрөхгүй учраас баярлалаа.
Бид нар ямар ч байдалтай байсан та хариусаар байд үз тань байна. Бид нар алхах хүчгүй болсон ч та бидийг үүрээд алхахдаг болсон. Танд таарах бүх амтрыг танд өгнө. Үнэхээр баярлалаа. Надад хандсан таны хайрын төлөө үнэхээр талархах. Баярлалаа Иесус баярлалаа. Та өөрийгөө хүртэл бидэнд өгсөн эзэн учраас өөр юу бидэнд өгөхгүй байх вэ? Хизээч хөшгөө миний төлөө хийсэн бүхэн зүрхэн мэсэлэгцэн танааг үргэлж гахшуулхаа танаараа бахархтаа таны хийж чадахгүй зүйл гэж амьдралд минь үгүй үтсэлэн алдартай хинтэж зүйлэшгүй бүх өдрүүдээ тань таалагдхийн хүсч байна бүх үндэтгээс магтаал таны зүрх сэтгэн таны хүн Дүрлийг мэн Амэдар үн Тахиг болгон та Бүхтүн Байвач Та бол бүгдийг бүтэг шисэн Эхлэл бад үгүсгон Охтүргүй үгэр тэн дохтүч Өдөд бас гидээ Өдөрлийг мэн цохогчтай Надан байртай Өмсөлөх бүрдээ би таны Өргийч махтах болон Өдсэнээн Галдахтай Хинтэй сүрдэшгүй Бүх өдрүүдээ тань таалагдхийн хүсвэн Бүх үндэтгээн Магтаал таны Зүрх сэтгэмэн Таны хүн Дүрхийг мэн
шүргэ бүх үнтгэл тань бахархтай нэгэн магтсан бид амьдрыг амьд ариун дахид болгох хүлээ аваач хэлсэн гэж бид байна. Хоёр гараа дээш нүргээд эзэн рүү өргөд бид нар тоглож халелуя стимэс бид нар бүх үнтгэл магтааныг эзэн танд өргөж байна. Есүс бид бүх Just dance.
Өнөөдөр хамтын төлөө чуулган бид энэ газар энэ Монгол газар дээрээс Эзэн Бурхан танд алдрыг өргөж байна эзэн минь. Оо эзэн минь бид хамтдаа энэ газар цуглан зүрх сэтгэлээ итгэлүүдэд нэгтгэн танд өргөж байна. Та бидний эзэн, та бидний Бурхан, та бидний аврагч. Бидэн танаас өр найдваргэж үгүй эзэн минь. Оо их эзэн, өрөвч инэрэнгүй нэгүүлсэнгүй Бурхан минь. Яг одоо энэ дугаан хүн бүрийг хараач. Тэдний зүрх сэтгэлийг та таалан сойрхооч эзэн минь. Танаас өр найдварт тусламж үгүй. Тэнгэрийн цонхоо нээж хүн бүрт хэрэгтэй нэгүүлслийг нь өгөөч. Танаас гуйж байгаа гуйл задрлыг нь сонсож, таны өмнө итгэлээрээ, үннээрээ, сүнсээрээ мөрөгдөг таны хүн болоход удирдах өгөөч эзэн минь. Яг одоо ирээч. Оо эзэн минь. Ариун сүнс минь улам бүр дүүрэн бууж ирээч. Бид өгдгийг удирдан дагуулаач. Оо их эзэн минь. Үгээ найлтаж өгөөч. Сүнснүүдийг нь чөлөөлн. Сүнснүүдийг нь улам бүр өсгөн, тэжээнд тэтгэж өгөөч. Сатаны бүх бузрын бүг нурааж, өөрийн гэрлээрээ шатааж, оюургүй гүн рүү тонилгож өгөөч. Тэнгэр элч нар галт мөрөнд сэргүүдэд дүүрэн буулгана. Тэнгэр элч нарын орч хоог та мэдрүүлээч эзэн минь. Таны тэнгэрлэг, таны сүр жавхланд тэрл мөргөлд нэгтгэж өгөөч эзэн минь. Эрүүл мэнд итгэрлүүдийг өгөөч. Амьдралын ёроол эзэн таны өмнө гуйж байгаа харилцааны бэрхшээл, үр хүүхдийн ёроол бүгдийг дүүрэн буулгаж өгөөч эзэн минь. Оо их эзэн минь. Та сэтгэл зүрх үрийг мэдж байгаа. Та
та тэр төвийг нь харж байгаа. Хэрэгтэй байгаа бүх нэгүслийг цутгаж өгөөч. Өө эзэн минь, та хүссэнчлэн энэ газар ажиллах болтугай. Бүх алдрыг өргөн, таны сул дорой бол. Ариун орших хүхтэн хайр инрэл нэгүслэгтэн гуйж, бүгдийг таньдаа даатгаж, их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Баярлалаа Есүс. Амен. Эзэнд алдрыг өргөё. Амен. За, итгэлийн тунхгаа уншааг байх тийм ээ. За, бүгд хамтдаа итгэлийн тунхгаа уншия. Бидний итгэл юу юм бэ? Бид нар яг юунд итгэдэг юм бэ гэсэн сэтгэлээр хамтдаа уншия. За, 3-ая. Би газар тэнгэрийг бүтээгч төгс хүчээд Бурхан эцэгт итгэдэг. Ариун сүнсээр олдож онгон Мариас мэндэлсэн. Понти Пилатын дор зовж явсан. Цовдлогдсон нас барж оршуулгадаад үхэгсдийн норон руу яваад 3 дахь өдрөө өхлөөс дахин амилсан. Тэгээд мөхийн ус руу одож төгсчүүд Бурхан эцгийнхээ баруун гарт заларсан. Тэндээс өгсөн амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний цорын ганц хөө бидний эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гемийн уучлал, биеийн дахин амьдалт болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. Амен. За, хамтдаа өргөлийн цагийг гаргая. Баяртай сэтгэлээр эзэнд бэлтгэсэн өргөлүүдэд хамтдаа өргөцгөөе. За, Магдалины багаас эзэнд авахыг өргөнө. Yeah.
мэдээллийг харъя. За Чон Пастор Самоним 2 маань Солонгосоос 11 өргөлөө явуулсан байна. За Чин Зоригт, Сэтэн, Наран Цэцэг, за Гиндар Махын гэр бүл өргсөн байна. Хандмаа, Анаргоо, Бат Цэцэг, Бямбсүрэн, Хандүл, Сосур, Батчулуун, Хатанбаатар, Баатаржав, Мөнх Цэцэг, Баасын Янжин, Буян Хишиг, Инх Туяа. За Төгсөрийн гэр бүл Буян Далай, за Батмандах Эрдэнэ Чимэг, за Аз Жаргал, Соёлмоо, Мөнгөн Жигүүр, Уран Цэцэг, Өөн Амьэрдэн, Хэрлэн Туяа, за Инх Төвшин, Баясгалан, Өө Инх Жаргал, Мөхцул, за тэгээд Балжин Ним, Цема, за Үрээ, Борчин гэр бүл, Туяа, за В Инх Жаргал, Нармен 11 өргөл өргсөн байна. За бас илгээлтийн болон талархлын өргөлүүд орж ирсэн байна. За илгээлтийн өргөл копи шопноос өргсөн онлайн ахлагч Уланбаяр Нармен илгээлтийн өргөл өргсөн байна. За бас талархлын өргөлүүдийг хамтдаа харъя. Хүүхдийн цуглааны өргөл болон талархлын өргөлүүд бас орж ирсэн байна. За хүүхдийн цуглаан Цэ Болормоо Батмаягч болон Цэцэг бол нар маань за мөн дүнчлэн Бүвэ Баатар маань хүүхдийн цуглаанд өргөл өргсөн байна. За Цэцэг бол талархлын өргөл өргсөн. За Инхтэй эгч маань бас Крисмасын баярын мэнд хүргье. Дуудагдсан газараасаа таны хүндэтгэе яа гэд талархлын өргөл өргсөн байна. За Инх Төвшин өргсөн Батчимэг өргсөн байна. За Сугар Чингэлийн гэрүүлээс талархлын өргөл өргсөн байна. За Анаргоо маань надад байдагт бүх зүйл баярлалаа гэд Анаргоо маань талархлын өргөл өргсөн. За Наянтай маань өргсөн байна. Сэмжидэн Багч маань бурхандаа талархъя гэд талархлын өргөл өргсөн. За бүх зүйлийн төлөө талархъя гэд Батчулуу ах маань талархлын өргөл өргсөн байна. За Буяндлаа эгч маань 2021 оны туршид үр хөөхт биднийг хамгаална, хөтлөн дагуулсан Бурхан эзэндээ талархъя гэж талархлын өргөл өргсөн. За бас Болормоо, Цэ Болормоо маань талархлын өргөл өргсөн байна. Буяш гэгч болон Баасын Янжин нар маань талархлын өргөл өргсөн байна. За бүгдрээ хамтдаа Иесус Христийн загалмайг бодоод эзний өмнө хамтдаа залбирая. Хүн бүр доор бүр нэ бясалгаад залбираасаа гэж хүсэж байна. Тимээ их эзэн мэнэ тандаа баярлалаа. Үхээс өр аргагүй энэ дэлхийн ертөнцийн харанхуй дунд олон зүйлээ хүлээсэн зов зүдэрч байсан бид үхтийг та аварсан. Та бидний төлөө загламаа дээр өгсөн. Та бас амилсан. Та тэнгэрт очино. Эцгийн баруун гарын хөндөд суудалд заларна. Бидний хаанчлан засгалж. Та бас яг одоо энэ газар бид үхэнтэй цуг байж биднийг тайвшруулна. Бидэнд амар тайвна, баяр хөөрэө өгч бидний гуйлтыг сонсон хариулдаг үлээ. Эзэн минь, ийм ёроолыг бид өөр ханаас олох үлээ. Өө эзэн минь тандаа баярлалаа. Энэ ёроол, энэ ивэл нэгүсэл зөвхөн танаас байдаг. Тийм болохоор тандаа алдрыг өргөж байна. Тийм болохоор таныгаа магтаж байна. Өнөөдөр энэ итгэлээр хамтынтэй чуулган бид энэ өргөлийг танд өргөж байна. 11-ийн өргөл, эзний өдрийн өргөл, талархлын өргөл, илгээлтийн өргөл, хүүхдийн чуулганы өргөл, өргөлүүдийг өргөн барьж байна. Өөртөө таалан хүлээж аваач. Таны зорилгын дагуу хэрэгжлэхэд биднийг удирдаач. Бас манай цуглааны бүх хүний гарын нүүлсийг 30-100 дахин нэмэгдүүлж, энэ газар дэлхий дээр бурхтны ёроолоор дутх зүйлгүй элбэг дүүрэн баяр хөөр дотор эрүүл чирэг амьдрах ивэл өгөөч. Тандаа бүх алдрыг өргөж, энэ өргөлийг таны мутард өргөн даатах нь ёроож их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. За өнөөдөр бидэнд өгдөг байгаа эзний өргөл бол Филиппийн номны 3:13-14 хэсэг байна. За бүгдрэ хамтдаа слайдын дээрээс харъя өнөөдрийн үгийг. Филиппий 3:12-14. За хамтдаа зэрэг уншия. Чанга дуугаар 3-ий. Би хэдийнэ олж авсандаа эсвэл хэдийнэ төгс болчихсондоо бус
Харин Христ Есүс юуны төлөө баригдсан түүнийг л барьж авахын тулд мөрддөгөө. Ах дүү нараа, би өөрөө барьж авсан гэж боддоггүй. Харин хийдэг ганц юм байна. Артхаа мартаж, урдах өд тэмүүлж. Христ Есүс дотор Бурхны дээш чиглэсэн дуудлагын шагналын төлөө барай өд урагшилдаг. Амен. Дээш чиглэсэн дуудлагын шагнал гэсэн сэдвэр хамтдаа эзний үгийг харна. За манай найрал дууны багаас сүр жавхланд магтаалыг эзэнд өргөөд арын зүй ахлагч мэн төлөөлөн залбирал хийж өгнө. За найрал дууны багийг өрч baina. Бүгдрэ алгаа ташаад хүчтэй гараа гэж зориг өгье. За та нар шүү хамгийн мундган шүү хүчтэй байгаарай. Та бүхэнд эзний өдрийн мэндийг хүргэе. Хамтдаа залбирцгаая. Хоёршгаар эзэн минь танд үнэхээр талархаж байна. Та өнөөдөр өөрийнхөө ариун өдрийг, ариун нар сахих боломжийг хангаж, бид нарыг таны өргөөнд ирэх боломжийг гаргаж өгсөн танд үнэхээр талархлыг өргөж байна. Эзэн минь энэ цаг мөчид юуны өмнө танд гэмшлийн залбирлыг өргөхийг хүсэж байна. Яагаад гэвэл эзэн минь та бид нарыг цэвэр ариун нүдтэй байвал, дээрээс нь та нар гэм нүгэлгүй байвал би та нарын залбиралд хариулах болно гэж хэлсэн байдаг. Тийм болохоор бид нэр 7 өдрийн хугацаанд өөрсдийн мэдэх мэдхгүйгээр хийсэн гин нүглээ таны өмнө улааж байна. Эзэн минь та дахин амьлтынхаа цусаар бид нарыг угаан цэвэрлэж өгөөч. Энэ цаг мөчид эзэн минь ээ бид нар үнэхээр чин зүрх сэтгэлээсээ тантай уулзахыг хүсэж танд өөрийнхөө бүхэл зовинлоо хэлхийг хүсэн энэ цаг мөчид ирсэн бэлээ. Тийм болохоор эзэн минь та бид нарын залбирлын гуултыг газар дээр унахгүйгээр Тэнгэрт биелүүлж өгнө гэдэгт итгэж байна эзэн минь. Гууж байгаа зүйлийг авна гэдэгт нь итгэх түн. Тэгэл тэр зүйл ёсоор биелнэ гэж хэлсэн байдаг. Эзэн таны үгнээс зуурэн гууж байна эзэн минь. Эзэн минь цаг мөчид мөн хамтын дээд сүм чуулганы удирдагч инхи пастрын төлөө залбирч байна. Чомбастер болон Самоним, Банзрагч ахлагч болон Алтан сүх пастрынхаа төлөө залбирч байна. Эзэн минь та хамт байж өгөөч эзэн минь.
тэднэр дээр таны нэгүсэл бэлхэм дүүрэн байна гэдэгт итгэж байна эзэн минь. Дутагдах зүйл нэгэхэн ч үгүйгээр тэднэрийн дотор та мэрэгөө ухааны сүнс, мэдлэгийн сүнс, ойлголтын сүнс, ухаарлын сүнсийг та дүүргэж өгнө гэдэгт итгэж байна. Өнөөдөр эзэн минь та үгийг дамжуулагдахад сонсогч итгэгч бүгд эзэн минь хүн бүрийн зөрөгсдгэлд та зөвхөн өөрийнхөө үгийг л хэлж тэр хүмүүсүүд таны үгийг амайнаар хүлээн авч амьд үгээр тэднэрийн оюун бодол сүнс нь сэргийн шинчлэгдэх болтугай гэж хүсэж байна эзэн минь. Монгол улсыгаа таньда өргөж байна эзэн минь. Монгол улс маань эзэн минь. Ялангуяа төрийн тэргүүнүүд эзэн минь. Зөв дотор байгуулагдаж, зөв шийдвэр гаргаж, Монгол улс маань эзэн минь. Таныг эзнээ болгосон улс байх болтугай гэж хүсэж байна эзэн минь. Хиймэл шүтэнүүдийг шүтдэг улс орон биш. Зөвхөн таныг эзнээ болгосон ерөөлтэй улс орон болно гэдэгт итгэж байна эзэн минь. Үнэхээр та бид нарыг итгэлээр дамжуулж та ажиллаа хийдэг үлээ эзэн минь. Тийм учраас эзэн минь та бид нар үнэхээр таны үгэн дотор тосгон босгон байгуулагдахыг хүсэж байна. Та итгэгч хүний бүрийн зөрөгсдөл дотор эзэн минь амар тайван үнэн хайрыг та дүргэж өгөөч эзэн минь. Ялангуяа коронавирусыг эзэн минь таньда өргөж байна. Үнэхээр биднэрт эзэн минь та хилэгтэй. Та нарт би айдсын сүнсийг өгөөгүй. Харин амар тайван хайрын сүнсийг дүргэж өгсөн гэж хэлдэг. Тийм болохоор эзэн минь бид нар хичнээн үхлийн харанхуй хүндгээр тулсан ч гэсэн бид нарт тэр хор хөндөл учрахгүй билээ. Тийм болохоор эзэн минь коронавирус дэлхийд даяар дарахад хүнд хэцүү байдалтай халдвар өвчтөний тоо өдрөөс өдөрт нэмэгдэж, дээрээс нь насралтын тоо нэмэгдэж байгаа. Таны мутарт даатгаж байна. Та тайвшрын тайгруулаач эзэн минь. Урьдын ажил бүхэл үлс минь кивийн ажиллагаанда орч эзэн минь. Коронавирус гэсэн цар тахал устсан гэж Есүс Христийн нэрээр тунхаглаж байна эзэн минь. Тэгээд эзэн минь үнэхээр Крисмас баярыг дамжуулж эзэн таны энэ 12 сар хүлээлтийн сар гэдгийг хүлээж үнэхээр танд алдар магтаалыг өргөсөн. Жилийн хугацаанд та биднэрт ямар их агуу ивэл нэгүслэ бэлхэм дүүргэж байсныг нь дурсан санаж эзэн минь. Телевизрээр гарах эзэн минь Христ мэндэлсэн кино болон дээрэс нь Христ мэндэлсний баярын тоглолтыг мэдгүй өхмөл сүнснүүд сонсож олон хүмүүсүүд тань дээр ирэх болтугай гэж хүсэж байна эзэн минь. Өнөөдөр мөргөлд оролцож байгаа хүний бүрийг эзэн минь. Ялангуяа үйлчлэлд хамрагдаж байгаа хүний бүрийг та харж байгаа, та мэдж байгаа. Яг гэвэл та хүний зүрхний төвийг хардаг шүү дээ. Тийм болохоор эзэн минь та тэр хүмүүсүүдийн дээр өөрийн ариун хайр, амар тайван дээрээс нь ивэл нэгүслэ бэлхэд дүүрэн болгож өгнө гэдэгт итгэж байна. Энэ цаг мөчийг эхнээс нь дуустал таны мутар даадгаад Есүс Христийн нэрээр даатхан залбирanгуулаа. Амен. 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 За хэрвээ танд 10 сая төгрөг өгөөд 1 жил одоо та эргэлдүүлээрэй гэвэл ямар үр дүн гаргах вэ? Жилийн дотор 10 сая төгрөг өгөөд 1 жил энийг эргэлдүүлээрэй, 1 жил чи хэрэглээрэй гэвэл Америкийн нэгэн судалгааны байгууллагаас яг ийм судалгааг боддоор хийж утсан байгаа. Тэгсэн чинь судалгаанд оролцсон хүмүүсийн 80% нь жилийн дараа 10 сая төгрөгч байхгүй бүгднгийн зарцуулаад дууссан байсан. 16% нь үндсэн мөнгөн дээрээ нэмээд жаахан хүү олсон байсан. 10 сая дээр нэмээд жаахан хүүний мөнгөтэй. Харин 4% нь 2-оос 10 дахин өржүүлсэн байсан. Жилийн дотор 10 сая төгрөгийг 2-оос 10 дахин өржүүлсэн хүмүүс бол 4% байсан. Дахиад асууя, та аль ангилд багтах вэ? Та 80% дорох уу? 16% дорох уу? 4% дорох уу? Манай цуглаан аль ангилд багтах болоо? Тэгээд нөгөө судалгааны байгууллага маань үргэлжлүүлээд 80 дээр нэмэх нь 16 буюу 96% ба 4% нь ялгааг нь хаасан байгаа. Ямар ялгаа байгаа болохоор энэ одоо ийм эрс тэрс зөрөө гаргасан юм болоо гэд 4% талаар судалгаа хийж утсан. Тэгээ ингээд судалгаа хийсэн чинь тэр 4% нь орлогоосоо илүү зарцуулалтанд анхаардаг хүмүүс байсан. Яа зарцуулах гэдэг дээр илүү төвлөрдөг. Түүнчлэн тэд нар ухаалаг ирээдүйтэй хөрөнгө оруулалт хийж чаддаг хүмүүс байсан. Хамгийн гол нь тэд нар мөнгнөөс илүү мэрэгэн ухаанд төвлөрдөг байсан. Мөнгнөөс илүү мэрэгэн ухаанд төвлөрнө гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр тэд нар зориглон дээрээ алсын хараан дээрээ илүү төвлөрдөг. Өөрөлдөх юм бол тэд нар яадаг вэ гэхээр зориг алсын харааныхаа дагуу төсөлдөг байсан. Төсөлдөг. Библийн сургаал төгс номны 8-11 дээр ингэж хэлсэн байгаа. Мэрэгэн ухаан нь
эрдэнсээс илүү үнэтэй. Хүсэл татагч бүхэнтэй ч зүйрлэшгүй юм аа. Энэ 4% бол яг энэ үгийн дагуу хийдэг хүмүүс байсан. Бас сургаал төгсөн номны 16-гийн 16 дээр хэлсэн. Мэргэн ухаан олж авах нь алтнаас ч илүү дээр. Мөн ухаарлыг олж авах нь мөнгө сонгосноос ч дээр гэж хэлсэн. Энэ 4% яг үүний дагуу хийдэг. Асын хараан дээрээ, зорилгон дээрээ одоо төвлөрч төсөлнө гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр би энэ жил ийм зүйлийг хийнэ. Тэгээд энэнд ийм төгрөг зарцуулна. Энэ нь миний орлогоос давсан байсан ш итгэлээрээ тийм ээ энийг хийдэг. Тэгээд дутчихсан мөнгийг нь олоод хийдэг. Яг тэгвэл надад миний зорилго миний алсын араа буюу мэрэгэн ухааны илүү үнэтэй болохоор би энэ зүйлийнхаа төлөө мөнгийг олох болно гэсэн итгэлээр төсөлдөг. Тэгээд бид нар тийхүү олж хийж чадсан байгаа. Харин 96% буюу жирийн хүмүүс яадаг вэ гэхээр орлогондоо нийцүүлэн төсөлдөг. За би жилийн ийм орлоготой юм чинь энэ орлогондоо л багтаж амьдрах ёстой гэж одоод орлогондоо нийцүүлээд төсөлдөг. Тийм учраас бид нар бага мөнгөө зарцуулаад жилийн дараа юучгүй хоос оцордог. Хоос оцордог байсан байх нь тийм ээ. Тийм учраас үнэхээр энэ жил бид нар бүгдээр 2-оос тийм ээ 100 дахин өөрийнхөө олсон орлогонд орлогоо 2-оос 100 дахин үржүүлж чаддаг хүмүүс болох болтугаа гэж эзний нэрээр ярьж байна. Амен. Яагаад энэ жишээг энийг ярьсан бэ гэхээр зориг гэдэг зүйл ямар чухал болох талаар ярьсан. Одоо утгахгүй энэ жил дууслаа, дараа жил гарах гэж байна. Тэгээ шинэ жил гарах болгонд надад маш сайхан санагддаг. Яагаад гэвэл дараа жил надад дахиад шинэ жил боломж өгөгдөж чинь. Энэ жилийн бүх алдаа дутагдлаа мартаад дахин шинээр, дахин өндийн босоод дахин шинэ хүчтэйгээр эхлэх боломж ирж байна гэж боддог. Он гараад би 49 нас хүрнэ. Тэрний дараа жил би 50 нас хүрнэ. Хурдан 50 нас хүрэхийн саан гэж бодож байгаа. 50 нас хүрсний дараа ямар байдаг болоо? 50 настай өдөр хоногуд маань ямар явах болоо гэж бодохоор надад нэг л цаанаал нэг догтлол цаанаал хүлээгээд байгаа. 50 нас хүрсэн хүмүүс мэджил байгаа хэл та. Гэтэ миний 50 нас, миний бурхантай цуг алхах 50 нас маань гайхалтай байх болно гэж би итгэж байгаа. Амен. Бид нар зорилгын тухай ярьж, алсын хараа, хүсэл мөрөөдөл гэдэг зүйлийн талаар боддог, хамгийн их боддог үлрэл бол энэ 12 сар гэж итгэж байна. Амен. Ухаалаг мэрэгэн хүмүүс аль хавраас, аль намраас л энэ талаар боддог байх. Бид нар ядаж энэ үлрэл энэний талаар бодож, ирэх жилийн төлөө, ирээдүйн төлөө 5 жил, 10 жилийн, 20 жилийн зориг төлөвөө гаргадаг, тэрийг боддог ухаалаг хүмүүс байцгаая. Амен. Зориг алсын хараа гэдэг энэ зүйл нь хувь хүнийгч, байгууллагыгч маш их өдөөж, сэтэлжүүлж, хүсэл тэмүүлэл өгдөг зүйл юм. Тийм учраас та нар бүгдээрээ өөртөө итгэлээрээ зориг тавь. Итгэлээрээ алсын харааг тавь. Бурхан намайг ямар байгаасаа гэж хүсэж байна. Би тийм байх болно гэдэг ийм мөрөөдлийг эсний өмнө гаргаасаа гэж хүсэж байна. Хамтын төв цуглаан ковидын өдөр хоногуудад эсний нэгүслэр үнэхээр гайхалтай явсан. Бидний хамгийн гайхалтай байсан зүйл юу вэ гэвэл өргөл. Манай цуглааны өргөл үнэхээр өснө нэмэгдэж байсан. Энэ бол үнэхээр гайхалтай байсан. Тэгээ би энэ номлол бэлтэж байгаад ер нь өмнө нь ч бурхан над хэлсэн. Юу вэ гэхээр бид нар 500 мянгаар уг нь бол сайт төгөрөгөө 500 мянгаар байгууллагуудад дэмжиж туслая гэдэг шийдвэр гаргаад энийг хийсэн. Магдгүй энэ нь бурханы өмнө тааламжтай. Тэгээ магдгүй үүний төлөө бурхан бидрийг өрөөж тэ өргөжлүүлнэ хийгээрэй гэж хэлж байгаа байж болох юм аа гэж ингэж одоо итгэж байгаа. Тэгээ цаашдаа ч гэсэн энийг өргөжлүүлнэ. Хамтын төвд цуглаан өгдөг тусалдаг тийм ээ нийгмийн ядарсан зүдэрсэн хүнд хэцүү хүмүүст өгдөг тусалдаг ийм чуулган болох болно гэж итгэж байна. Амен. За өнөөдрийн эхтэрээс бид нар Паулын зорилгыг харж байгаа. Паул Филиппой номыг шоронгоос бичснийг мэдж байгаа тийм ээ. Ромын шоронд нэгтгүүдэд орохдоо сайн мэдээний 3 хайллаар яваад олон чуулгануудыг байгуулад агуу том зүйлийг хийсэн байхгүй Паул маш гайхалтай асуудыг хийсний дараа тэр шоронд орсон. Тэгээд шоронд байхдаа энэ загтлыг Филиппоийн цуглаанд хандаж бичсэн. Ромын шоронд 2 удаа орсон. Энэ эхний удаагийн оролтоор бичсэн байгаа. Ингиж бичгтээ хүртэл тэр юутай байсан бэ гэвэл зоригтой байсан. Паулын зориг нь өнөөдрийн бидэнд өгөгдсөн Филиппой номны 3-12-аас 13 дугаар хэсгийг харвал дуудлагын шагнал байсан. Паул шагналын төлөө явж байгаа. Би шагнал авах болно. Шагналын төлөө би явж байгаа гэж Паул хэлсэн байгаа. Нэг хүүхдийн цэцэрлэгт нэг нь уралдаан зарлжээ.
тэгээд ингээд шагнал одоо гаргаад за энэ гой бүжгэлсэн хүнд энэ шагналд өгнө гэд. Тэгээ хүүхдүүдийг бүжиглүүлээд хүүхдүүд шагнал аваа жоохон шагнал үлдчих гинэ. Тэгэхэр нь ээжүүдийн дотор тэмцэн зарлжээ. За тэгвэл ээжүүдийг нь оруулъя. Ээжүүдээс нь хамгийн гой бүжгэлсэн хүнд энэ шагналыг өгнөгөөд нөгөө хүүхдэд өгчсэн шагналыг одоо харуулад багш нь дотроо за хүүхдийн шагнал жичих гин хин тоов гэж бүжиглэх хүн ч олдохгүй байх та гэж бодсон чинь олон залуу ээжүүд гарч ирээ чин сэтгэлээсээ бүжиглээд тэр шагналыг авахар өрсөлдсөн гинэ. Шагнал гэдэг зүйл хүний сэтгэлийг ямар их татдаг юм бэ гэдгийг энэ жишээн дээрээс харах боломжтой. Бидний зүрх сэтгэлийг хамгийн сайн мэддэг биднийг бүтээсэн Бурхан Эзэн биднийг дуудахдаа яах гэж дууддаг вүлээ? Шангаар хэлээ 3-ий шагнах гэж дууддаг. Дахиад хэлээ 3-ий шагнах гэж дууддаг. Амен. Өнөөдөр таныг Эзэн дуудсан. Өнөөдөр таныг мөргөл дуудсан. Нааша хүрээдэр надад мөргөл өргөөрэ. Хамтын төв цуглаанд хүрээдэрээ гэж дуудсан. Ингэж дуудахдаа таныг яахыг хүссэн байх нь уу? Шагнахыг хүссэн байгаа. Амен. Та итгэж байна уу? Хэрвээ та итгэвэл авах болно. Еврей номны 11-ийн 6 дээр энийг ингэж хэлсэн байгаа. Бүгд хамтдаа уншия. 3-ий Еврей 11-ийн 6. Итгэл гүйгээр таалагдан гэдэг боломжгүй юм. Учир нь Бурханд ойртон буун тэр байдаг гэдэгт болно. Өөрийг нь хайгчдад тэр шагнагчин болдог гэдэгт итгэх ёстой. Яг одоо та энэ үгэнд итгээд сууж явах ёстой байхгүй юу? Амен. Энэ үгний эсрэг, энэ үгийн гутаанд оромжсон бүх бодол санаануудыг та эсэргүүцэх ёстой. Бодохгүй байх ёстой. Тэгээд энэ үгэнд итгээд энэ үгийн дагуу болох болно гэж өөртөө хэлээд энэ газар итгэлээрээ суух ёстой. Тэгвэл та түүний шагналыг авч чадна. Паул ч гэсэн яг ийм шагналыг авах зорилготой байсан. Бурхны өгдөг шагнал нь энэ дэлхийгтээ зүйрлэшгүй юм аа. Паул энэ шагналыг Филиппийн номны 3:8-аас 11 дээр ингэж хэлсэн байгаа. Бүгдээрээ Филиппийн 3:8-аас 10-ыг хамтдаа харъя. 3-ий. Тэрч байтугай би Христ Есүс эзнээ танин мэдхүйн хосгүй давуу талын төлөө бүх юмсыг хохирол болгоно үздэг. Би түүний төлөө бүх юмсыг хохирлыг амсаж тэдгэрийг хог гэж үздэг нь Христийг олохын тулд бөгөөд хуйлаас гардаг өөрийнхөө зөвхөн байдалтай биш харин Христэд итгэснээр ирдэг итгэлд суурилсан Бурхны зөвхт байдалтайгаар түүнд би олдохын тулд юм. Ингэхдээ би үхэлт нь түүнтэй адил болсноор түүний болон амьлийнхэн хүчийг бас зовлонгон хуваалцахыг таниж мэдээд амен таниж мэдээд за гэсэн байгаа. Өөрөлдөх юм бол Паул шагналаа юу гэж тодорхойлсон бэ? Нэгдүгээрт нь Христийг олох. Хоёрдугаарт нь Христэд олдох. Гуравдугаарт нь үхлийг нь хуваалцах. Үхэлтэй нь адил болох. Дөрөвдүгээрт нь зовлонтой нь адил болох. Тавдугаарт нь амлалттай адил болох. Энэ бол миний шагнал юм аа. Амен. Амен. Та нар бодоод үзтээ. ертөнцийг бүтээсэн агуу бүтээгч Бурхан бол бидний эзэн байхгүй юу? Тэрээр хүн болж ирснийг нь бид нар Христ Есүс гэж байгаа. Би Христ Есүсийг олчихсан байна. Энэ дэлхийн ертөнцид ийм шагнал байх уу? Христ Есүс намайг олчихсан байна. Бид нар эмэгтэй хүмүүсийн хувьд сайн хань ижил гэдэг бол амьдралын бараг бүх зүйл гэдэг. Эрэгтэй хүнд ч ялгаагүй сайн хань ижил гэдэг бол амжилтынх нь 80-90% байдаг. Тэ мэ? Сайн хань ижлийг олно гэдэг бол амьдралын хамгийн том шагналаа гэж бид нар ярьдаг. Хувь зайны шагнал гэж ярьдаг. Тэрнтэй адилхан Христийг олно. Би Христэд олно. Христ бит хоёр би биенээ олно гэдэг нь энэ амьдрал төдийгүй бүх энэ цаг хугацаанаас ангид орших мөнхийн ертөнцийн хамгийн том шагналхгүй юу? Бид Христийг олоо зогсохгүй түүнтэй замд нь хамт явж байгаа. Түүнтэй хамт бид нар үхсэн, бид түүнтэй хамт зовдөг, бас бид түүнтэй хамт амийг хуваалцдаг. Бид амиар нэгдсэн. Энэ бол бидний шагнал юм аа. Амен. Амен уу. Паул өөрийнхөө шагналыг ингэж хэлсэн бөгөөд энэ шагналыг авахын төлөө би зүтгэж байгаа юм шүү. Хэдийгээр би шоронд байгаад, хэдийгээр би олон зүйл хийсэн ч энэ шагналыг би баттай авсан баймаар байна гэж Паул тодорхойлсон байгаа маа. Цом авах, гран-при авах, дэлхийн авраг, олимпийн авраг болох, гавьяа зүтгэлтэн болох, хөдөлмөрийн баатар болох гэж бүгд л тийм ээ том том шагналууд нэр одоо хүнд алдар одоо тий бас одоо цол баялаг эд одоо баялаг амжилтыг дагуулдаг ийм зүйлэт юм.
Гэхдээ Бурхны шагналын нь энэ газар дэлхий дээр байдаггүй. Газар дэлхийгээс олох боломжгүй. Энэ газар дэлхийн амьдралаас авах боломжгүй тийм шагналыг Бурхан бидэрт өгдөг. Өөрөөр хэлэх юм бол энэ нь мөнх аминд орох. Мөнх гэдэг зүйл рүү орох. ертөнцийн амьдрал эхэлсэн цэг байгаа. Энэ ертөнцийн амьдрал дуусах цэг гэж байгаа. Бидний амьдрал эхэлсэн цэг байгаа. Бидний амьдрал дуусах цэг гэж байгаа. Энэ цаг хугацаанд дотор байдаг амьдралаас гадна асцар хүчрэхэг 12 хэмжүүстэй бидрийн ухаан санаа гүйцэхгүй мөнхийн амьдрал гэж байгаа. Тэр амьдралд орох нь бидний шагнал. Тэр амьдралын шагналыг эзэн бидэнд өнөөдөр өгмөр байгаа хэвгүй. Түүний төлөө биднийг дуудсан байх нь. Энийг бид нар газар дэлхийн агаар шахар зүйлтэд зүүрлүүлээд байвал мунхаг хэрэг. Мунхаг хэрэг болно гэсэн үг. Амен. Тийм одоо шагналыг Бурхан бидэнд өгнө. Тгээ зогсохгүй Бурхантай цуг алхах. Цаг хугацаанд дотор яг одоо надтай хамт эзэн байгаа. Яг одоо ариунсэнс надтай цуг миний дотор байгаа. Энэ бол асар том шагнал юм аа. Бид нар заавал гэртээ гөнгөрван хийгээ дотор нь гуйлан бурхан, шармал бурхан, зургийн бурхан залаад заавал түүний өмнө мөргөх шаардлагагүй. Бидрийн зүрх сэтгэл жинхэнэ амьд мөнхийн бурхны гөнгөрвантай адилхан. Тэр бурхан бидний зүрхэнд оршдог. Бид нар дотроо түүнийг тээдэг, бид хизээ хүссэн үедээ түүнтэй ярих боломжтой. Амен. Та нар саяны Еврей 11-нд итгэж байгаа зүйл яг миний амнаас гарчгаа үг таны шагнал. Итгэлээрээ ав. Бити буруутхлыг сонс. Бити өөрийгөө гол. Тийм ээ. Эзэн надаар дамжин энэ үгийг энд сууж байгаа бүх хүнд хэлж байгаа. Амен үү? Амен. Амен. Тийм итгэлээр хүлээгээд авах хэрэгтэй юм аа. Амен. За бид нар With Lord гэдэг нэг лайв одоо нөгөө гэрчлэл хийж байгаа. За нэвтрүүлэг гэж хэлвэл арай л бас ичмээр юм болчих واخ. Мэргэжлийн төвшөнд би зүгээр л сайн дурын сонирхогч юм. Гэхдээ гэрчлэлийн цагийг гаргаж байгаа. Номоо маань өнгөрсөн 7 хоногт оролцоод надад хамгийн их миний сэтгэлд хүрсэн зүйл юу вэ гэхээр яг өхлийн хаалган дээр очоод өхлийн хаалгыг татхад ойрхон байсан. Ерөөсөө ингээл маш ойрхон гараа сунгаал татаал тэгэл одоо өгчгээр ийм нөхцөл байдалд орсон байгаа. Тэр үедээ сэтгэл дүүрэн байсан. Ягаад гэвэл би эзнийг гэрчилсэн болохоор гэж ингэж ярьсан. Тэгэхээр энэ нь түүнийг эрхэм дээд зорилгоо биелүүлсэн. Тэр зорилгоо олсон гэдгийг нь баталж байгаа. Тийм учраас сэтгэл нь дүүрсэн. Аз жаргал гэж юу юм бэ? Аз жаргал гэдэг бол сэтгэл дүүрэн амьдрал гэхгүй. Амьдралын бүх юм сэтгэл чинь дүүрэн байвал тэр хүн яадаг вэ? Аз жаргалтай байдаг. Бидний сэтгэл яг хизээ яаж дүүрд юм бэ гэвэл Эфес номны 1:23 дээр хэлсэнчлэн бүгдийн дотор бүхний дотор бүгдийг дүүргэгч нэгэн байгаа. Тэр дүүргэгч нэг нь л биднийг жинхнээс нь дүүргэж чаддаг. Бүгдээ Эфес 1:23-ыг уншия. Чуулган нь түүний бие тухайлбал бүхний дотор бүгдийг дүүргэгчийн дүүрэл болоо. Амен. Тэгэхээр бид бол Христийн чуулган бөгөөд бид Христээр дүүрнэ. Есүс Христ нь бүхний дотор бүгдийг дүүргэгч. Бидрийн сэтгэл хизээ дүүрэн байх ёстой юм. Бид Христээр дүүрэн байх үед л бид нар бүрэн аз жаргалтай байдаг. Бүрэн дүүрэн байдаг. Үхлийн хаалга татах гэж байгаа мөчтөө дүүрэн байж чадсан, аз жаргалтай үхэж чадсан. Үхэж чадах хэмжээнд хүрсэн шалтгаан нь юу вэ? Тэрээр Христийг гэрчилсэн. Өөрөөр нь дамжуулан эзэн алдаршихыг тэр харсан, эзний алдрыг өөрөөрөө дамжуулан гаргасан тэр жинхэнэ зорилгоо олсон учраас сэтгэл дүүрэн байсан гэж итгэж байна. Амен. Амен. Энэ бол бидний үнэхээр зорилго юм шүү. Бид нар энэ зорилгоо мартаж болохгүй. 2022 он гэдэг гайхалтай нэгэн жил бидэнд өгөгдөх гэж байна. Магадгүй ковид үргэлжилж магадгүй, эдийн засгийн хямрал ирж магадгүй, амьдрал янз бүрийн өхөл зовлон асуудал тулгарч болно. Бид нар үгүйсэхгүй. Гэсэн ч бидэнд зорилго байгаа. Бид Христэд олдох, Христийг олох, түүнтэй цуг алхах эрхэм дээд зорилго биднэрт байгаа. Бид нар энэ зорилгынхаа дагуу төсвөлөх ёстой. Энэ зорилгынхаа дагуу төлөвлөх ёстой. Тэгвэл бидний амьдрал 2-100 дахин ашигтай байх нь ойлгомжтой. Амен. Паул зорилгынхаа төлөө би 3 зүйлийг хийсэн гэж өнөөдрийн ихээр дамжуулан хэлж байгаа. 1-дүгээрт нь би мөрддөг. 2-дугаарт нь би тэмүүлдэг. 3-дугаарт нь би урагшилдаг гэж хэлсэн байгаа. Тэгвэл бид ч гэсэн дээшээ чиглэсэн дуудлагынхаа шагналыг авахын төлөө бид мөрдөн дагаж, тэмүүлэн зүтгэж урагшлах хэрэгтэй. Хажуудлын үндэ хэлдэг мөрдөн дагаж, тэмүүлэн зүтгэж урагшлая.
Амен. Амен. Миний танд нэг бизнесмен байсан. Сайхан би тэр хүнтэй уулзсан чинь тэрээр тийм ээ жилийн өмнө тэр уулзж байсан. Тэгээ жилийн өмнө зорилгоо төллөгөөгөө танилцуулаад тэгээ түүний зорилго төллөгөө харахад ихэнх нь эзний хаанчлалын төлөө, эзний алдрын төлөө тийм ээ хийх гэж байгаа зүйлүүд нь тийм байсан. Тэгтээ түн тэрийг хийх мөнгө байгаагүй, санхүү байгаагүй, банкны зээлтэй асуудалтай байсан. Тэгээ сайхан уулзахад тэр төлөвлөсөн Асын харааны дагуу төлөвлөсөн бүгдийг тэр хийч чадсан байсан. Тэгээ зогсохгүй түүний бизнес дээр илт давуу ашиг, гайхалтай ашиг, салбаруудыг нээж үл хөдлөл хөрөнгөдийг худалдаж авах те ийм ашгууд олсон тухай тэр ярьсан. Тэгээ дахиад би тантаа уулзж байгаамаа. Би түрүү жил тантаа уулзаад хуваалцаад минийх ингэж өрөөлтэй байсан. Тийм болоход дахиад би тантаа хуваалцмаар санагдаад уулзж байна гэж ингэж ярьсан. Тэгэхээр гол зорилго нь юундай байсан бэ? Надтай уулзсандаа биш гол нь Түүний алсын хараа мөрөөдөл байсан. Тэр эзний алдрын төлөө төсөлсөн. Тэгээ тэр байхгүй ч гэсэн тэр хийхийг хүссэн. Бурхан түүнийг өрөөж түүний дээр тийм ээ үнэхээр хангалттайгаар ивэл нэгөөслийг буулгаж өгсөн юм а гэдгийг харсан юм а. Паул нэгдүгээрт нь мөрдөх буюу мөшгөн дагдгаа гэж хэлсэн байгаа. Мөрдөх. За мөрдөх гэдэг үг. За бүгдээрээ тэр хэсгийг харъя. Паул юу гэж хэлсэн бэ гэвэл өнөөдрийн хэдгүүр эшлэлдээ байгаа вэ гэхээр тийм ээ баригдсанаа одоо тий барьж авахын тулд мөрддөг 12-ийн сүүлийн хэсгээр хэлсэн Христ Есүс юуны төлөө баригдсан түүнийгэ барьж авахын тулд мөрддөг баригдсанаа барьж авах гэдэг утга гарч ирж байна баригдсанаа барьж авна гэдэг нь яг юу гэсэн үг юм болоо үг нь баригдсан байгаа тэгсэн мөртлөө барьж авна гэдэг байгаа байхгүй тэгэхээр нэг юм сонин утга гарч ирж байгаас ойлгоход хэцүү юм шиг Үүний төлөө Паул юу хийдэг вэ гэсэн чинь би мөрддөг юм аа гэж хэлсэн. Мөрддөг, мөрддөг тийм ээ. За баригдах гэдэг үг Христэд, Христ Есүст баригдах. Баригдах гэдэг үг бид нар жоохон сөрөг мэдрэмжийг өгдөг. Өөрөөр хэлэх юм бол энэ нь цагдаад баригдах, өрөнд баригдах, өвчнөд баригдах, чөтгөрт баригдах гэ дандаа энэ нь муу юм дээр бид нар хэрэгэлдэг. Тийм учраас Христ Есүст баригдан гингууд бид нар дотроо юу вэ баригдан ч гэх шиг улаан Есүс болох юм уу тэгээл Есүс Есүс гэж ингээл явж байдаг нэг галцсан хүн шиг болгоод байгаа юм уу гэж бидний энэ далд ухамсар бидний эдэс одоо боддог тэгээд бид нар цэрвдэг энэс цэрвдэг тийм ээ цэрвдэг за тийм учраас энэ нь одоо тэг хин ямар нэгэн зүйлийн эрхэнд орох буюу эгт буюу бусдаар үйлдүүлэх хэв учраас бид нар тийм тааламжтай биш гэтэл Паул юу гэж хэлсэн бэ баригдсанаа барьж авахын төлөө би явдаг юм аа. Өөрөлдөх юм бол тийм ээ одоо Есүс Христэд надад Есүс Христийн надад өгсөн тэр одоо дуудлага үг мөн чанар. Есүс намайг хин гэж хилээд байгаа. Яг тэрэнд нь би баймаар байна. Яг би түүнчлэн байхын төлөө би мөрдөж мөшгөж алхаа гişгэ алдалгүйгээр мөр алдалгүй дагд юм аа. Яг мөрдөн байцаач гимт хэрэгтний мөрддөг шиг Паул Христийн надад өгсөн Угаасаа чи тийм мөн чанар чинь ийм гэж хэлж байгаа тэр нэгэн зүйлийг тийм ээ дагахыг хүсэж байгаа. Христ намайг эзэмдсэн байгаа. Христ намайг яах гэж эзэмдсэн юм бэ? Шин амьтай байх гэж ариун сүнсээр тийм ээ аврагдсан нэгэн ариун нэгэн гэдэг ийм үзэл санаагаар намайг эзэмдэж миний дээр одоо хийчихсэн алхид юм. Гэтэл би тэрийг итгэхгүй бол барьж авчдахгүй байгаа даа байхгүй. Надад үг нь өгчихсэн байхад би итгэхгүй бол барьж авчдахгүй. Тийм учраас би итгэхийн тулд барьж авахын тулд үргэж түүнийг мөрдөж сахиж тийм ээ яг л одоо араас нь дагдаг юм аа. За бидэнд ямар мөн чанар өгсөн юм бэ? Бид ариун сүнслэг амтай бурхны хөвгөд Тэнгэрийн улсын харьяат уучлагдсан зөвхт амьдралтын хүч чадалтай нэгэн гэж Библи бидрийг хэлж байгаа. Таныг намайг тэгч хэлээд байгаа байхгүй юу? Амен үү? Энэ нь Христ бидрийн төлөө энийг барьчихсан. Энийг босгочихсон. Амен. Намайг Бурхан Бурхны бол пастор гэд барьчихсан. Гэтэл би Бурхан тэгч хэлэхээр миний талаас тэрийг барихгүй болвол би баригдсанаа барихгүй байгаа гэсэн үг. Тэхин гут нь би тийм гэж үү, нэрэ гэж үү, аа яг үү гэд ингээд очоод байран дээрээ зогсоод тэрийг бариад ингээд бурхамтай цуг тэрийг хийх гэд явбал би барьж авснаа барьж байгаа гэсэн үг. Баригдсанаа барьж байгаа гэсэн үг. Амен. Тэгээ бид нар яг үү тийм гэж үү, амен. Надад мөнхөн байгаа юм уу? Ариун сүнсээ яг над үнэхээр өгсөн юм уу? Би яг сүнсний амтай гэж үү? Би үнэхээр таны хүүхэд юм уу?
та үнэхээр миний гуйсан болгоныг биелүүлэх миний аав гэж юу? Гэт энийг өдр болгон алдталгүй яг энэ бодлоо мөрдөө дагаад энээсээ хазаахгүй явахыг мөрдөх гэж байгаа. Амьдралын янз бүрийн зүйлээс болоод бид нар энэ бодлоо алддаг. Сүмд ирэхээр би христч юм шиг, гараад явхаар биш юм шиг. Тэ? Хүмүүсийн дунд орохоор би шаал өрхөн болоо хөрчдөг. Пастортай уулзгаараа би шал өрнөг юм болдог. Ингээд хувраад байгаа учраас бид нар заримдаа төөрдөг. Хин ч юм бүү мэдэ. Тийм ээ, сүмд явдээ явдээ. Тэ ямар юу хамаа ямар христч гэхэв дээ гэсэн бодолтой дотроо. Аль хэдийн муурын сүнсний талд ороод өөрийг доош нь хийчихсэн. Тэгээд яваад ах юм бол бид нар баригдсанаа мөрдөхгүй байна гэсэн үг. Амен үү? Бид нар баригдсанаа мөрдөж өдөр болгоно. Ариун сүнсээр дүүрнэ, авралын баяр хөөртэй талархлаар дүүрнэ, итгэлээр дүүрнэ, үр чимстэй амьдралыг алдаж асахгүй тулд бетон дусхийгээс аван дусхийг нэгийг цалгуулахгүйгээр явж байгаа хүнтэй адилхан бид нар мөшгөх хэрэгтэй байхгүй. Нэгийг ч алдахгүй тул өдөр болгоно өөртөө хэлж хэн бэлээ? Аа, би чинь тэр шүү. Би чинь ийм шүү. Надад ийм зүйлийг өгсөн. Надад тэр зүйл байгаа шүү. Гэж өдөр болгоно өөрийгөө ятгахж, синхрүүлж, яг гемт хэрэгтнийг мөрдөж байгаа цагдаа шиг нихур нямба мөрдөн мөшгөж. Тэгээд үүнийхээ төлөө төсөөлж, яг үүний дагуу төлөвлөх хэрэгтэй таахгүй юу? Төлөвлөх хэрэгтэй. Амен. Таны жилийн төлөвлөгөөнд чинь итгэлийн амьдрал, Христтэй харилцах харилцааны амьдралын төлөвлөгөө байгаа болов. Алсын хараа, үйлчлэл, сайн мэдээний төлөө төлөвлөгөө байгаа болов. Бид нар энийг бодох хэрэгтэй. Яагаад гэвэл энэ зүйл биднийг аргамждаг. Бид нар энийг хийж байгаа нь эргээд өөрийгөө үг төрлөх мөн чанартаагаа аргамжж байгаа. Бидний тусдаа ухраас л бид нараар бурхан үйлчлүүлдэг. Түүнээс хөнгүүдээ үйлчлүүлээд байгаа юм биш. Бурханд хизээж хүн олдно. Хүнээс их юм байхгүй. Амен. За дараа нь Паул хэлсэн тэмүүлдэг гэж хэлсэн. 13 дахь эшлэл дээр хэлсэн байгаа. За тэмүүлэл бол сайн хандлага юм. Тэмүүлэл бол хандлага багхгүй хандлага. Хандлага гэдэг зүйл нь аливаа зүйлэнд өнг оруулдаг зүйл. Аливаа зүйлийг амьлуулдаг өнг оруулдаг зүйл. Хандлага гэдгийг өөрөөр тухайн хүнээс мэдрэгдэх мэдрэмж гэж хэлж болно. Хэн нэгэн хүнтэй ярих үед тэр хүний надад яаж хандж байгаа нь мэдрэгддэг. Тийм ээ? Бид нар ингээд тэр хүний яриа нэгээр биеийн хөдлөмж, дууны өнг, нүдний арц гараа авч явж байгаа байдал болно. Тэр бүх зүйл нь нэг өөр. Би ингээд хоёр юмыг зэрэг хүлээж авдаг. Ярианаас гадна. Тэгэхээр энэ бол тухайн хүний хандлага. Энэ хандлага нь ямар байхыг бурхан хүсдэг вэ? Паул ямар хандлагатай баймаар байгаа гэвэл тэмүүлэл бүхий. Тэмүүлэл дүүрнэ хандлагатай байх болно гэж хэлж байгаа. Тэмүүлэл нь биднийг өрнөн болгодог. Тэмүүлэл биднийг хүсэл мөрөөдөлтэй болгодог. Тэмүүлэл биднийг гялтгнуулдаг, гялалцуулдаг. Тэмүүлэлтэй ийм хүн харахад сайхан байдаг. Тэмүүлэлтэй зүтгэдэг хүнийг харахад өөрийн мэдлгүй дагаад хамтдаа зүтгэхмээр санагддаг. Тийм ээ? Тийм учраас бид нар бүгдээрээ тэмүүлэлтэй хүн болох ёстой юм аа. Юу ч хийдэггүй хүн бол тэмүүлэлгүй хүн юм. Бид нар зорилгынхаа төлөө зүтгэх ёстой. Би ажилгүй байж болно. Гэтэ надад гар байна, хөл байна. Би цэвэрлэгээ хийж чадна. Ядаж би гэрээ цэвэрлэх хэрэгтэй. Хувцас угаах хэрэгтэй, тийм ээ? Гэхдээ юу ч бол юу хийж болно. Тэгвэл угаасаа эзэн хичээвэл заяа хичээдэг, тийм ээ? Угаасаа бурхан бидэрт тусалдаг. Энэ бол тэмүүлэл. Тэгвэл бид нар өөрсдийн дээш чиглэсэн зорилгын төлөө тэмүүлэлтэй байх. Христийг олохын төлөө тэмүүлэх ёстой. Христэд олдохын төлөө тэмүүлэх ёстой. Ариун сүнсээр дүүрэн байхын төлөө тэмүүлэх ёстой. Баяр хөөртэй байхын төлөө тэмүүлэх ёстой. Надад гунигтай мэдрэмж төрсөн ч бид нар түүнийг сөрж баяр хөөртэй байхын төлөө тэмүүлвэл аяндаа өөрчлөгдөнө. Амен үү? Амен. Энэ бол маш чухал юм аа. Болвол болно гэж болохгүй бол тэрэл үстдэ гэвэл энэ нь ерөөсө тэмүүлэлгүй байдал. Бид нар зориг тавьсан бол зоригынхаа төлөө зүтгэх ёстой, тэмүүлэх ёстой. Мөнгө олох нь зориг биш. Мөнгө олох нь зориг биш. Харин олсон мөнгөө юуны төлөө зарцуулах вэ гэдг нь зориг. Тэр нь зориг байхгүй юу? Ойлгосноо? Амен. Баян болох зориг бол зориг биш. Харин баян болоод чи юу хийх юм бэ гэдэг чинь жинхэнэ зориг. Баян болоод чи яах юм? Яах вэ? Би байшаа авал, машаа авал, идэж уугаал, тэгээ чи яах вэ? Гахаа болох юм уу? Тэгвэл чи гахаа болохын төлөө баян болж байгаа юм уу? Тэ? Бид нар баян болж байгаа гэдэг нь мөнгө олж байгаа гэдэг маань үүнийг би юуны төлөө зарцуулах вэ гэдэг жинхэнэ тэр дээшээ чиглэсэн зориг чанд байх хэвээр. Тэгвэл баялаг чинийх болตก.
баялаг чиний болдог аахгүй ягаад бол баялаг хүртэл дээшэ чиглэсэн зорилготой байдаг бүх бүтээл бурхан тийм дээшэ чиглэсэн зорилгоодыг өгчихсөн дуудлагыг авралын тухай те бүх бүтээл ёолон шанлан гаслан бурхтын хөвгөд олон гарч ирээсэ гэж хүлээдэг юма гэж ром ном хэлсэн байгаа шүү дээ бүх байгаль дэлхий бүгдээрээ бурхны хөвгүүдийг хүлээдэг ягаад бол бурхны хөвгүүд гарч ирэхээрээ тэднийг зорилгынхан дагуу захиран зарцуулдаг тэгээд тэд хамтдаа авралын хамтдаа бүтээлийн алдрыг эзэнт өргөдөг аахгүй юу? Тийм учраас энийг хүлээж байгаа. Тэгэхээр бид ийм зоригтой байж ийж энэ бүгдийг бид нар одоо эснээс авах, хангагдах боломжтой юм аа. Миний бас нэг мэддэг нэгэн хөдөөний одоо чуулганы ахлагчтай би бас сайхан уулзсан. Анх тэр хүн тийм ээ одоо хөдөө чуулган тарилгаад явлаа гэд над дээр ирэхэд юу ч байгаагүй. Гэрч байгаагүй, газарч байгаагүй, мөнгөч байгаагүй. Түүнд эхнэр байсан, хүүхдүүд л байсан. Тэгээ тэр ирсэн. Тэгээ бурханд итгэж ийна. Тэр нь зөвхөн бурхны үг байсан. Ром 6-гийн 23-д би итгэж ийна гэж тэр хэлж ирсэн. Тэ мэ? Юунд ч ү санаа зов. Гэвэл харин эхлээд түүний ханчил зүвт хэлээх аа. Тэгвэл тэр бүх зүйлийг чамд нэмж өгнө гэж хэлсэн. Тэр үгэнд л би итгэж ийна. Хоолоогоо чичрүүлэн тэр надад итгэжсэн. Мэдээж би ч гэсэн тэр үгэнд итгэсэн. Гэхдээ дотроо амен бурхан минь итгэсэн ч л та хийж өгөөрэ гэж дотроо залбирсан. Тэгээ дараа нь уулцсан. Жилийн дараа бид нар уулзахад тэрэр цуглааны байшинтаа цуглааны хашаатаа өөрийн гэртээ тэр сарда тодорхой хэмжээний багч гисэн тийм ээ орлоготой хамгийн гол нь тэр 15 итгэжтэй болсон байсан. Амин. Түүний хүсэл тэмүүлэл энэ бүгдийг хийсэн байхгүй. Тэр юучгүй хоосон газар оцсон тэр нь зөвхөн өрнөөнд хүсэл тэмүүлэл байсан. Тэр нь зөвхөн бурхныг гэж утгаар чичирдэг хоолоо. Тэгэд цэцэлсдэг нулмас шархирдэг самсаал байсан. Тэр сэтгэл зүрхээ тээгээ тэр эзний үгийг бариад тэр газар очисон. Тэгээд бурхан түүнийг тийхүү түүнчлэн хүсн зүтгэж байгаачлан ерөөж гисэн байна. Амен. Амен. Паул тэмүүллийг юу гэж дүгнсэн бэ? Тэмүүлэл гэдгийг Паул тодорхойлсон байгаа. Тэмүүлэл гэдэг нь барьж авсан гэж бодохгүй байх. Тэмүүлэл гэдэг нь артхаа мартаж урдах өдөө зүтгэх юм аа. Амен. Өнөөдөр магадгүй та амжилтанд хүрсэн хэн нэгэн байж болно. Гэтэ таныг хинч байсан барьж авах система барьж авсан гэж битгий бодосоо гэж хүсэж байна. Би хийх ёстойгоо хийцэн, би барьж авахаа бариад авчихсан. Би болчихсон гэдэг бодол бидний тэмүүллийг өхүүлдэг, мохоодг. Бас таныг өнгөрсөн бүх зүйлээ мартаасаа гэж хүсэж байна. Ягаад гэвэл артхаа мартах нь тэмүүллийг бий болгодог. Өнгөрсөн та ямар одоо амжилт авсан, ямар одоо ололт олсон, эсвэл өнгөрсөн та ямар ялагдал хүлээсэн гэдгээ яг одоо яг энэ өдрүүдэд бурхны өмнө бүгдийг орхи март. Биднэрт бурхны өгсөн хамгийн том ёроол мартах ёроол. Тэгээ жоохон нас яваад ирэхээр мартах. Өчигдөр орой би унтахдаа бурхан минь мартах чинь ёроол юм уу юу юм бэ? Ягаад бол зарим юм ортос март чинь бурхан минь мартах чинь ёроол мөн үү яг арай л дэндүү ёроогод байгаа юм биш үү та? Арай л дэндүү мартаад байна гэж залбирчээс удаа та. Тийм учраас бид нар үнэхээр тийм ээ эсний өмнө артхаа мартах ёстой юм аа. Паул үнийг 12 дугаар эшлэлээр хэлсэн. Хэдийнэ олж авсан дэ эсвэл төгс болчихсондаа ингэж байгаа юм бишээ. Би одоо хүртэл болоогүй учраас л би тэмүүлж байгаа юм аа. Дээшэ чиглэсэн дуудлагынхаа шагналыг авахын тулд би одоогш тэмүүлж байна. Ягд бол би одоо хүртэл болоогүй байна гэж Паул хэлсэн. Тэгээд би дандаа арт хийсэн олон сүм тарьсан, олон хүнийг аварсан, шүтгэрийг зайлуулсан, өвчнээ гэдгээсэн бүгдийг би мартаад урдмын байгаа тэр шагнал руу би зүтгэж байгаамаа гэж Паул хэлсэн байна. Амен. Яг одоо энэ цагт энэ дээр авралын тухай ойлголтыг дахин нэг хөндмөр байна. Аврал бол 100% бурхны бэлэг. 100%. Хүний үйлс энд ямарч хамаагүй. За хэрвээ та нэг баттай үнэхээр аврагдсан л бол хизээш тэр аврал чинь алдагдахгүй. Амен үү. Хизээш тэр аврал чинь алдагдахгүй. Итгэлээр та үнэхээр баттайгаар Есүс Христийг хүлээн аваад аврагдсан л бол та ямар ч ялгүй та бүрэн цагаатсан таны өмнө Тэнгэрийн улс нээлттэй байгаа. Ариун сүнс таны дотор байгаа. Энэ бол аврал юм. Амен. Өөрөлдөх юм бол аврал нь хүний хичээл сэтгэлээр гүйцэтгэх зүйл биш. Есүс дутуу хийчихсэн хүн та хичээгээд гүйцээнэ гэвэл энэ нь буруу сургаал, буруу ойлголт. Хүний хичээл сэтгэлээр гүйцэтгэх зүйл биш. Есүсийн загалмаа дээр үхээд амьлаад хийсэн энэ зүйлийн загалмаа гавья.
Бүх хүн төрлөлтнийг аврагд хангалттай хүрлцэн. Хангалттайгаар Есүс бүгдийг хийчихсэн. Тийм ээ? Үүнд итгэх нь л одоо тийм аврал. Үүнийг Паул юу гэж хэлсэн бэ гэхээр баригдсан гэж хэлсэн баггүй баригдсан. Баригдсан. Үүнийг теологт алхидийн гэж хэлж байгаа. Алхидийн. Алхидийн all ready буюу алхидийн гэж хэлж байгаа. Гэтэ Паул нөгөө талаар юу гэж хэлсэн бэ? Барьж авахын төлөө гэж хэлсэн. Барьж авахын төлөө. Өөрөлдөх юм бол Христ алхидийн бүгдийг миний төлөө гүйцээч гэсэн Бурхан надад авралыг өгсөн. Гэтэ түүнийг авах хэсэх нь миний чөлөөд сонголт. Бурхан миний тархи оюуныг конотор нь автоматар өдөрддөггүй. Өнөөдөр би танарт сургаал ингээд Бурхны тэ ариун сүнсний сургаалыг танарт зааж байна. Энэ сургаалыг танаар сонсоод юу гэж итгэж хүлээж авах нь таны л сонголт. Түүнээс Бурхан та нарын тархиудыг чин базаад конотод яг хэлсэнчлэн Бурхан яаж ойлголоо байгаачлан ойлгохоор өдөрдөхгүй байгаа гэсэн үг. Тэр энийг барьж авахын төлөө гэж байгаа хгүй. Бурхан надад яг юу хэлмээр байгаа би яг түүнчлэн сонсож түүнчлэн итгэхийн төлөө гэсэн утгатай. Би түүнчлэн аврагдсан байхыг би хүсэж байна гэсэн утга санаа энэ дээр явж байгаа юм аа. Бүрэн дүрэн гүйцэд аврал надад ирсэн юм аа. Би түүнийг алдахгүй байх хэвээр би түүнийг барьж авах хэвээр. Энэ нь бидний үүрэг. Бид нар үүний төлөө л артхаа мартаж өнгөрснөө мартаж өдөр бүр барьж аваагүй юм шиг тэмүүлэх хэвээр байхгүй. Барьж аваагүй юм шиг тэмүүлэх хэвээр гэсэн үг. Би бариад автсан. Би аврагдсан. Гэтэ өдөр болгоно. Нэрээ би яг барьсан барьж гин. Аа барьж гин. Алдаагүй байна. Алдаагүй байна гэсэн ийм тэмүүлэлтэй явах хэвээр болохоос биш. Өнгөрсөн тэгсэн гэсэн тэр үе тэгжсэн тэр энкаунтер би тэгсэн би бол тийм хүн. Одоогоо харахгүй, ирээдүгөө харахгүй, өнгөрснөө л бодоод байвал бид нар ямар тэмүүлэлгүй залхуу хүмүүс болцсон байна гэсэн үг. Тийм ээ. Тэгэхээр үүнийг олвол одоо тий шагналынхаа төлөө дээшээ тэмүүлэх гэж хэлсэн бөгөөд теологт үүнийг хараахан not yet yet гэж байгаа not yet буюу хараахан. Аль хэдийн аврагдсан гэвч хараахан тийм ээ бид нар аврагдаж байгаа гэдэг ийм утга санаа. Тэгэхээр энд хүний хичээл зүтгэлээр гүцэхгүй Есүс бүрэн дүрн авралыг өгсөн боловч энэ дээр итгэлийн талаар ярьж байгаа байхгүй түүнчлэн итгэх тухай ярьж байгаа маа. Амен. Өнгөрсөнд байсан ололт амжилт ивэл өрөөлө бүгднгийн яг одоо энэ цаг мөчид мартаасаа гэж хүсэж байна. Өнгөрсөн та ариун сүнсээр дүүрэн байсан байж болноо. Тэгвэл илүү дүүрэхийн төлөө яг одоо хүснэ тэмүүлээрэй. Амен. Ирэх жил би илүү ариун сүнсээр дүүрнэ. Илүү ариун сүнстэй ойрхон. Яг хамттай амьдрмаар байна. Би өнгөрсөн жил тийм байсан байж болно. Өнгөрснийхаа тухай марти хаяа. Тэгээ илүү тэмүүлэлэр илүү урагшаа зүтгэцгээе. Амен. Өнгөрсөнд алдаа зуршил гим нүгэл байсан. Би өнгөрсөн заримдаа мэдээ заримдаа мэдээгүй нүгэл хийсэн, тэмүүлэлгүй залхуу хоошин суулсан, бурхан намайг зэмэлсэн, надад сайн мэдээний боломж олон ирсэн ч би сонсоогүй хүлээж аваагүй алдсан байж болно. Одоо тэрийг мартъя. Дахин шин боломжийг бүтэн жил гэдэг, тийм ээ 365 хоног гэдэг энэ боломжийг бурхан танд өгч байгаа. Тийм учраас хэрвээ та гимсэн бол тэр уучлсан гэдэгт итгэ. Нэгдүгээр явах нь 1-9 дээр ингэж хэлсэн. Бүгд хамтдаа уншъя. 1-р Иохан 1:9. За. Байхгүй мө? Байх л хэвээр. За би эндээс уншаад өгье. За 1-р Иохан 1:9 дээр. За бид нүглээ улайвал итгэмж зүвт тэрээр бидний итгэмж зүвт тэрээр нүглийг мань уучлж бүхий л зүв бусаас биднийг цэвэрлэнэ. Бид нүглээ улайвал итгэмжит зүвт тэрээр нүглийг мань ядгав уучлана бүхий л зүв бусаас цэвэрлэнэ. Хэрэ өнгөрсөн өчигдрийн уржигдрийн өнгөрсөн өдөр хоногуудын алдаа гим нүгэл чамааг шаналгаад сэтгэлийг чинь зовоогоод бурхан руу очих гэхэд тэгэхэр чинь хөлийг чинь татаад буруутгалыг өгөөд байгаа бол өнөөдөр 1-р Иохан 1:9-ийг эцэн хэлж байгаа. Яг одоо улаа. Тийм ээ эцэн минь өнгөрсөнд би үнэхээр сайн байж чадаагүй. Өнгөрсөнд би үнэхээр нүгэл хийсэн. Одоо би таны өмнө хүлэн зөвшөөр. Улаана гэдэг чинь хүлэн зөвшөөрнө гэсэн үг байхгүй. Тийм ээ би хүлэн зөвшөөрч байна. Намааг уучлаач. Хэрвээ та ингэж залбирвал яг одоо эцэн таныг уучлсан. Тэгээд та уучлалсан учраас энээс улбатаа бүх зүв бусаас тэр таныг цэвэрлэн ариусгах болно. Тэр таныг гаргах болно. Амен. Тийм учраас тийм зүрх сэтгэлээр өөрийн мэдрэмжээ орхин бурхны үгэнд төвлөр. Бидний мэдрэмж үнэн биш харин бурхны үг
үнэн юм а. Өнгөрсөн шарах, өнгөрсөн ялагдал, өнгөрсөн шаталт, тийм ээ, өнгөрсөн гомдол, өнгөрсөн үл ойлголцол тэр бүгдийг хай, тэр бүгдийг март. Тэгвэл та хүсэл тэмүүлэлтэй хүн болно. Тэгвэл та мөрөөдөлтэй хүн болно. Таныг тэмүүлэлгүй болгож байгаа үндсэн зүйл бол өнгөрсөн амьдралын зүйлсүүд юм шүү. Тэмүүлэл нь хүнд байх бурхны таалдаг хамгийн сайн хандлага, хамгийн сайн зан чанарын одоо үнэр юм аа. Амен. Тийм учраас бид нар тэмүүлэлтэй итгэж байцгаая. 3 дугаар нь Паул урагшилдаг гэж хэлсэн. Библиэлд энэ үгийг өөрөөр дээшээ гэж хэлсэн байгаа. Бүгдээрээ дээшээ гэ, дээшээ ингэдэй, дээшээ. Гараа ингэдэй дээшээ, тий, дээшээ. За бид нар ингээ дээшээ чиглэх хэрэгтэй байхгүй. Дээшээ чиглээд явж чадах хүн байна уу? Чадах хүн байвал одоо явда, дээшээ ингээ хөөрээд явда. Дээшээ чиглэсэн дуудлагын шагнал гэдэг байгаа. Чиглэл мэн дээшээ байгаа. ертөнцид урагшаа гэвэл урагшаа явахыг ярьнэ өстө урагшаа урагшил те би чамаас ур чи надаас хойно гэд ингээ ялгаа гараад энэ бол ертөнцийн хэмжүүр харин бурхан бидрийг дээшээ яваараа гэж байгаа байхгүй дээшээ дээшээ явахын тулд бид нар яах ёстой вэ хамгийн түрүүнд яах ёстой вэ газрын тат хүчнээс тасрах ёстой тэгжээж дээшээ явна да онгоц хөөрхийн тулд энэ тат хүчнээс сасардаг гэж ойлгосон зөв байхаа Яг тийм одоо тийм юм байгаа. Физикийн хууль байгаа. Энэ татхвчнаас биднийг тасалж чадах нэг юм бол ариун сүнсэл байгаа. Өөр хин ч байхгүй. Амен. Бид нар хэдийгээр газар дээр хөлмөнд гисгэд явж байгаа ч зүрх маань дээшээ. Хүсэл тэмүүлэл маань дээшээ. Сүнс маань дээшээ байя гэвэл ариун сүнсээр дүүрэн байх хэрэгтэй. Амен. Ариун сүнстэй тотон бай. Ариун сүнс маш эерүү зөөлнө. Маш найрсаг. Ариун сүнс зөрүүд биш. Ариун сүнс муухралдаггүй. Ариун сүнс ингээ гацдаггүй гөждөггүй. Ариун сүнс маш тийм уриалхсан байхгүй. Тийм учраас бид нар яг одоо ариун сүнсийг дуудаад доторчин байгаа байхгүй. Надтай яриач, надад хилээж, намайг удирдаач гэвэл тэр даруй чамтай ярина. Харин чи өмнө нэгдүгээр Иохан тийм ээ одоо 1:9-ийн дагуу улайсан байх хэвээр. Бүх нүглээ, бүх алдаагаа улайсан байх хэвээр. Тийм ээ ингээд улайсан бол тэр чамааг уучлцсан. Тийм учраас чи түүнтэй ярих боломжтой. Чи түүнтэй ярь, чи түүнтэй амьдрах үед чи дээшээ чиглэж яадаг. Ягаад бол тэр ариун сүнс бол газрынх биш. Газрын татхууч түүнд нөлөөлдөггүй. Амен. Амен. За тийм учраас бид нар Христийн дотор, үнэн дотор, амь дотор сүнсээр амьд яг бодит амьдрал дээрээ сүнсээр амьд байх хэрэгтэй байхгүй бодит амьдрал дээрээ. За Библиэлд нэг ийм үг байгаа. Бурхны улс, Тэнгэрийн улс. Бас өөрөөр Бурхны хаанчлал, Тэнгэрийн хаанчлал гэдэг үгүүд гардаг. Энэ үгүүд адилхан үг үү, өөр үг үү? Юу гэж бодож байна? За энэ жоохон ялгаатай. Бурхны улс гэдэг нь Бурхан хаанчилж байгаа тэр газар. Тэнгэрийн улс гэдэг нь Тэнгэрт байгаа тэр нэг улс, хайхгүй тэр нэг улс. Тэр энэ жоохон ялгаатай. Адилхан мэт боловч ялимгүй ялгаа. Бурхны улс гэдэг нь Бурхан хаанчилж байгаа газрыг хэлж байгаа. А Тэнгэрийн улс гэдэг нь Тэнгэрт байгаа тэр нэгэн улс. Тэнгэрийн улсад эцэг Бурхан хаанчлаа хийж, ажиллаа хийж өдөрддөг бол Бурхны улсад Есүс Христ хаанчлаа байгуулдаг. Баруун гарын хүндэд сэнтий гэж байгаа нь Бурхны улс гэдэг агуулгыг тээж байгаа. Амен. За Библиэл дээр тэгвэл адилхан бол энийг холиод бичихтэй адил Библиэл дээр тгээгүй байна. Хоёр өөр үгээр хэлсэн. Жишээлх юм бол хуучин гэрэн дээр Бурхны улс гэдэг үг нь 197 удаа гардаг гинэ. А Библиэл дээр нийтдээ 197 удаа гарт юм байна. Бурхны улс нь. За тэгээд үүний одоо хуучин гэрэн дээр байгаа энэ үгний одоо тий Бурхны улс гэдэг үг нь бол малчуут гэдэг утгаар 109 удаа гардаг бол шин гэрэн дээр Пашимея гэдэг үгээр 88 удаа гарсан. 88 удаа. Өрөөлөх юм бол Бурхны улсын талаар хуучин гэрэнээр илүү их хэлсэн байгаа. За гэтэл Тэнгэрийн улс, Тэнгэрийн хаанчил гэдэг үг нь хуучин гэрэнээр огт байхгүй. Харин зөвхөн шин гэрэнээр гардаг. Шин гэрэнээр 37 удаа гарч байгаа. 37 удаа гардгийн 36 нь Матей номон дээр. Ганцхан нэг нь 2-р Тесалоник номон дээр гардаг. Тэгэхээр шин гэрэнээр Бурхны улсын талаар их ярьдаг бөгөөд
тийм ээ, одоо Тэнгэрийн хаанчил гэдэг үг Матай номдэр яагаад байгаа юм бэ гэхээр Матай номны уншигчтаас болж байгаа. Матай номыг Матай бичгтээ юудэчүүдэд бичсэн байхгүй, юудэ хүмүүс зориулжтсан. Тэгэхээр юудэчүүд Бурхны нэрийг хэлж чаддаггүй. Хэлэх юм бол болохгүй гэж боддог. Тийм учраас Бурхны хаанчил гэхээр Йохувагийн хаанчил гэсүг. Тэгэхээр Йохува гэдэг үг унших болон бичих болно. Тэгэхээр энэ маш хэцүү учраас оронд нь Тэнгэрийн гэдэг үгээр орлуулж бичсэн юм а. Тийм учраас Матай ном дээр 36 удаа Тэнгэрийн хаанчлал гэж хэлсэн боловч энэ үнэндээ Бурхны хаанчлалыг ярьж байгаа юм аа. Аамен. За тэгвэл Бурхны хаанчлал нь одоо ба ирээдүйн шинжтэй. Өөрөлдөх юм бол яг одоо Бурхны хаанчлал энд байгаа. Яг одоо энэ газар Бурхан хаанчилж байгаа. Аамен. Яг одоо энэ чуулганы эзэн бол Есүс. Энэ чуулган Бурхны буюу Есүсийн хаанчлалын дор явагддаг. Тийм учраас чуулганд санал хураалт гар өргөх гэх юм байхгүй. Хаанд засгийн зарчмаар, хаанчлалын зарчмаар бүгд явагддаг баг. Хааны тушаалыг үгт үгүй биелүүлэх үүрэг хариуцлага хаан тусын иргэдэд байдаг. Бид нар тэр зарчмын дагуу эцгийн хүслийг биелүүлсэн Есүсийн тушаалын дагуу хаанчлалын дор бид нар явж идэг юм аа. Амен. Бүгд хамтдаа тийм ээ одоо Эзэн биднэрт ам амьдрал итгэл найдвар өгн хаанчилдаг гэдгийг Колосай 1:13 сарын Колосай 1:13 хамтдаа уншъя. 3-ий. Тэр биднийг харанхуй нэрх мэдлээс авраад хайрт хүхийнхээ хаанчлалд шилжүүлсэн юм а. Бид нар түүний хаанчлал руу шилжиж орсон байна. За бас Ром номны 13:11 дээр ингэж хэлсэн байна. Хамтдаа уншъя. Цаг үеийг нойрносоо сэрх цаг хэдийн болжээ гэдгийг мэдэн үүнийг хийм. Урд бидний итгэсэн үеэс аврал одоо бидэнд улам ойрхон байна. Тийм ээ? Хаанчлал ирчихсэн. Гэхдээ бид нар бас барьж авахын төлөө урагшлах ёстой юм а гэдгийг энэ хоёр ишлэлд бидэнд хэлж байгаа юм аа. Аль хэдийн бид Бурхны хаанчлалд орсон. Гэхдээ бид нар улам бүр орсоор өдөр бүр байн орсон хэвээрээ л байх ёстой. Орсон хаанчлалаасаа гарчиж болохгүй ма гэдгийг энэ дээр хэлж байгаа бөгөөд шагналын төлөө урагшлана гэж хэлсэн. За Есүс их эзэн энд газар дэлхийд сургаал заахта Бурхны улс гэдэг үгийг одоо тий улс гэдэг үгийг 12 удаа хэлсэн байгаа. Тэнгэрийн хаанчил гэдэг үгийг 4 удаа ярьсан. Есүс нь сургаал Бурхны улс гэдэг үг 12 удаа, Тэнгэрийн хаанчил гэдэг үг 4 удаа орсон байт юм байна. Тэгэхээр энэ нь тэрээр одоо цаг дээр байгаа хаанчлал илүү ач холбогдол өгсөн юм а гэдгийг бид нар харах боломжтой. Яг одоо би Бурхны хаанчлалд байх ёстой гэсэн үг. Амен. Есүс Христ толгойлогч болсон итгэгчд буюу Бурхны ариун арт түмэн. Итгэгчд бид нар бол Бурхны улсын ариун арт түмэн. Есүс бидний засаглал, засгийн газар маань Есүс их хийсэн багхгүй. Тэгээ чуулганы одоо чуулган бол түүний одоо тий газар гэж бид нар ингэж ойлгож болно. Гэвэл бас үгүй. Яг үндэ чуулганд янз бүрийн хүмүүс явж байгаа. Зарим нь баттай аврагдсан ч байгаа. Зарим нь дөнгөж ирсэн ч хүн байгаа. Тэр чуулган бүхлээрээ Бурхны хаанчил юм а гэвэл бас үгүй. Чуулган дотор хараахан аврагдаагүй хүнч явж байгаа. Янз бүрийн хүмүүс байгаа. Тэгэхээр Бурхны улс яг одоо хаана байгаа юм бэ? Дахин төрсөн итгэгчийн зүрх сэтгэл Бурхны улс юм а гэж ойлгож олно гэсэн үг. Миний зүрх бол газар. Энэ зүрхний хаан нь Есүс. Би түүний иргэн. Энэ улсын иргэн гэсэн үг. Амен. Бид нэр тийхүү одоо удирдуулдаг юм аа. За тэгвэл та дахин төрсөн үү? Хүн усбаас сүнсээр дахин төрөх ёстой гэд Никодем Есүс хэлсэн. Никодем маш их гайхсан юу гэсэн үг юм бэ? Тэ мэ? За хэрвээ та дахин төрсөн бол танд ариун сүнсний үр жимс байгаа юу? Паул энэ үгийг хэлж байхдаа дахин төрсөн байсан болов уу? 1-р Коринт номдэр 1-р Коринтын 15:31 дээр Паул өдөр бүр үхдэг гэж хэлсэн. Өдөр бүр үхдэг. Дагаад гэлээ 3-ий. За, нойромлохгүй, залхахгүй, босохгүй үгэн дээр төвлөрөөрэй. За, зөвхөн үгэн дээр төвлөрөөрэй. За, хамтдаа уншия. 1-р Коринт 15:31 3-ий. Ахトゥ нараа, би өдөр бүр үхдэг. Бидний эзэн Есүс Христэд миний бахархал болдог та нарын талаарх бахархлаар би үнийг батлая. Би та нарт батлж гин би өдрөр үхдэг байхгүй юу? Би бүр таанараар бахархдаг тэр бахархлаараа би бүр те андгаа тангар өргөө танарт яг хэлчихе. Би өдөр бүр үхдэг байхгүй юу гэж Паул хэлж байгаа байхгүй юу? Тийм их агуу зүйлийг хийсэн Паул өдрөр үхтийн бол бид нар яах ёстой юм болоо? Бид нар урагшлахын тулд өдөр бүр үхэх ёстой.
ариун сүнсээр дүүрэн байхын тулд өдөр бүр үх ёстой. Намаг үхэхээр л ариун сүнс ажилтдаг байхгүй юу? Тийм ээ? Амен. Миний би гэдэг үзэл, би гэдэг бодол санаа үхчээж ариун сүнс намаг удиртна. Тэгэхээр эх жилийн төлөвлөгөөнд чинь өдөр бүр үхэх төлөвлөгөө ороосоо гэж хүсэж байна. Өдөр бүр үхэхийн төлөө төсөөлөөсэй гэж хүсэж байна. Амен. Амен уу. Хуучин хүний үндсэн 7 шинж байгаа. За хуучин хүн буюу нүгэлт амьдралын 7 шинж нь ичхүүр, буруутгал, айдас, өөрийн зөв, өнгөрсөн шарх, хүлэн зөвшөөрөгдөх хүсэл, үхлийн айдас. Энэ 7 шинж байгаа. Энэ 7 шинж нь бидний дотроос төмөний янзын сэтгэл хөдлөл болно гарч ирдэг. Маш олон сэтгэл хөдлөл бидрээс гарч байгаа шүү дээ. Айдас, төгшөөр, гомдол, уур, бухимдал, стресс, тэ, муухазан, хараал, зүхэл, одоо юу байдیں۔ тэ, зайлмих, худал хуурмаг гэл ингээл ян дүр эсэх төмөний янзын сэтгэл хөдлөлүүд бидрээс дотроос гарч ирж байгаа. За тэгвэл хэрхэн өдөр бүр өгөх вэ? Бид нар өөрийн дотроос гарч байгаа сэтгэл хөдлөлөө харах хэрэгтэй. За жишээлх юм бол би маш их уурлан, стресстэн бухимдлаа гэж бодъё. Ийм тохиолдолд бид нар яадаг вэ? Ихэвчлэн бид нар хэнийг буруутгадаг лээ? Нөгөө хүнээ буруутгадаг штеп. Тэрнээс тэр өстө энэ муу уур хүрээд эннээс олж энэ л уур хүрглээ. Би уурлаагүй, би ариун хүн, би үг нь аврагдсан төрцсөн хүн. Гэтэл энэ уур хүргэн гут би уурлцглаа гэж бид нар бодохдоо мэхлүүлдэг. Бид нар уурлах үедээ энэ уур 100% надаас гарсан гэдгийг хүлэн зөвшөөрөх ёстой. Нэгдүгээрт нь. Өөрөөр хэлбэл тухайн сөрөг сэтгэл хөдлөл 100% надаас байгаамаа. Хин нэгэн гаднаас эсвэл сатан дайсан өөрийн сүнс намайг гаднаас тэгээд би ямар ч гэмгүй байж ахт гэвэл бид нар буруутаад байгаа гэсэн үг. Бид нар энэ над дотор байна. Энэ хуучин хүний 7 шинжийн яг алинд нь байна уу? Яг энд би яагаад яг уурлсан юм болоо? Гэт эргээд харуул аа би хүлэн зөвшөөрөгдөх хэрэгцээ над байсан юм байна. Би хүлэн зөвшөөрөгдөөгүй гэдэг хуучин хүний шинж одоо хүртэл над байгаа учраас эннээсээ болоод би энэ нөхцөлд ингэтлээ уурлсан юм байна штэ. Тэгээд бурхны өмнө тийм ээ миний энэ уур 100% би юм аа. Энэ уурлсан хүн бол би юм аа гэдгийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй байхгүй юу? Амен. Энэ хүлэн зөвшөөрлөөс бид нар улааж байгаа гэсэн үг байхгүй нэг ясны бид нар улааж байгаа. Ингээд хүлэн зөвшөөрөөд дараа нь юу хийх ёстой вэ? Галаат номны 2:20-ыг уншъя. Бүгдээ Галаат 2:20. Гурай амьд байгаа нь би биш. Харин миний дотор амьдардаг Христ юм. Эдүүгээ махуудтай миний амьдарч байгаа нь намайг хайрлаж миний төлөө өөрийгөө өргөсөн Бурхны хүд итгэх итгэлээр амьдарч байгаа хэрэг юм аа. Амьд байгаа нь би мөн үү? Харин хэн гинв? Миний дотор Христ амьд. За тэгвэл миний дотор байгаа нөгөө төрөний ууран дээр хүлэн зөвшөөртийг хүсэж байгаа хуучин хүн өгчихсэн юм аа. Аль хэдийн загалмайд цовдлогдно өгсөн болохыг тунхаглаж байна гэж хэлэх ёстой. Ойлгосон уу? Амен. Тэр үхээгүү, тэ одоо үхээгүү ч юм шиг тийм мэдрэмжүүд ингээ өдөр болгон гараад ирдэг шттэ. Тэгэн гот бид нар тэрийг аль хэдийн загалмай дээр өгсөн гэдгийг энэ үгийн дагуу итгэлээрээ хэлэх ёстой байхгүй. Хэлжээш тэр чинь хэрэгждэг. Үг эрх мэдэлтэй. Хэлэхгүйгээр үл тоогоод аа за нэг жоохон тийм байх шиг дараа нэг инкаунт орохоор нэг сайн гэмшгэс гэд ингэж бодохгүй. Өдөр бүр энийг яг бичээд аа Галаад 2:20-ын дагуу амьд байгаа нь би биш. Христ миний дотор байгаа. Тэгээ өөрийг над өгч байгаа. Ичгүүр. Эсвэл өөрийг над өгч байгаа. Өөрийгөө буруутгах тэр буруутгал. Би өөрийгөө буруутаа гэж үгэн бодоод байгаа. Гэтэл миний буруутаа гэж бодож байгааг батлаад байхаар миний уур хүрээд байгаа байхгүй. Тэр буруутгал загалмаа дээр аль хэдийн цовдлогдож өгсөн гэдгийг тунхаглах хэрэгтэй. Ингэх үед үгийн дагуу миний мэдрэмж, миний сэтгэл үнэн биш. Нөхцөлөдлөр өөрчлөлт харин энэ үг туйлын үнэн. Библийн үг Галаад 2:20 бол хувиршгүй мөхийн үнэн. Энэ үгийн тамгыг чи өөрийнхөө дээр дахин тамгалж байгаа. Түүний дагуу үгийн дагуу энэ үг хүчнтэй болно гэсэн үг. Амен үү? Амен. За тэгснийхаа дараа бид яах ёстой вэ гэвэл оронд нь миний дотор байгаа Бурхны хаанчлалыг олох. Чи Бурхны хаанчлалын дор байгаа чиний сэтгэл газар тий Есүс чиний хаан чи иргэнэ гэж сайн хэлсэн шүү дээ. Бурхны хаанчлал дахин төрсөн итгэгчийн сэтгэл юм а гэж хэлсэн тийм ээ. Тэгвэл надад Бурхны хаанчлалын ямар зүйл байгаа юм бэ гэдгийг чи хайж бол. Бурхан намайг хаанчилж байгаа зүйл надад юу байгаа вэ? А надад баяр хөөр байгаа. Би ямар ч үд баяртай, ямар ч үд амар тайван байдаг, ямар ч үд над итгэл найдвар байгаа гэдэг энэ зүйлийг олоод түүнийг мэдрэх ёстой. Мэдэрнэ. За бүгдрэ хамтдаа Ром номны 14:17-г унши. Ром 14:17. 3-ий.
Бурхны хаанчил бол идэх болон уух явдал бус. Харин ариун сүнс дорх зөвхт байдал амар тайван хийгээд баярлсгалын юм. Уурлаа бухимдлаа гэд кофе шопонд ороод стресс идээд кекс идээд стресс гинэ кофе уугаад кекс идээд стрессээ тайлах нь уу? Бурхны хаанчил бол идэж уух явдал биш ээ гэж хэлсэн байгаа шүү дээ. Бүр тодорхой идэж байгаа бол биш. Харин бурхны хаанчил юу вэ гэвэл ариун сүнсний дор байгаа хайр, баярлсгал нь амар тайван юм аа. Амен. Тийм учраас надад байгаа бурхны улсыг чи дотроос олж илрүүл. Чиний дотор бурхан чамд хайртай гэх тэр хайр байна уу? Тэгээд тэр хайрыг гаргаад мэдэр. Яа кофе уухдаа үнрийг нь амт чин орж байгаа байдлыг мэдрээл аа сайхан шүү гэл ингээл мэдэрдэг шүү. Тэрэн шиг чи бурхны хаанчлыг мэдэр. Аа тийм шүү. Аа амен. Бурхан надад хайртай. Амен тий. Оо тийм шүү. Амар тайван. Шалом. Шалом. Шалом минийх минь надад байгаа. Оо шалом. Өөр өгсөн шалом. Ингээд тэрийг мэдрээд аа энэ бурхны улс юм байна. Аа Есүс намайг хаанчилж байгаа юм байна гэдгийг өөртөө хэл. Амен. Ингвэл чи өхлөөс амруу өдөр бүр урагшилж явах болно. Өдөр бүр чи шагналынхаа төлөө дээшлж явах болно гэсэн үг. Амен уу? Амен. Энийг бид нар өдөр болгоно хийдэг ийм хүмүүс байгаасаа гэж хүсэж байна. Бид нар тэр бурхны хаанчлалыг, бурхан намайг захирж байгаа, би тэр бурхны улсын иргэн гэдгээ эд эсээрээ мэдрэх ёстой байхгүй. Эд эсээрээ сэтгэл зүрхээрээ. Амен. Тийм учраас та нар өөртөө тусал маш магтан дуу сонс, магтан дуутай утсандаа янз бүрийн тийм дуу магтан дуу муу хураа. Тэрийгээ сонс, тэрийгээ дагаа дуул. Ямар ч энэ дэлхийн ертөнцийн хэрэггүй баахан Facebook-ийн те хог одоо мэдээлэл бид нар сонсож ингэлгүүгээр Библийн ишлэлд үг оруулах тэр үгийг унш, өөртөө хэл, өөрийгөө тайвшруул, тэр үгийг мэдэр, тэр үгийг эд эсээрээ өөрийн болгож хүлээж автар хаанчлалыг эдэлж амьдар. Энэ нь Бурхны улсыг эдлэх, мөнх амийг эдлэх гэж байгаа. Ариун сүнсийн үр жимс үгний үр дүнд л чамаас ургадаг байхгүй. Тэр ургаж байгаа жимсийг чинь бусд хүмүүс идээд, бусд хүмүүс цадах ёстой. Бусд хүмүүс Бурхны ивэлийг чиний өөрчлөгдсөн зан чанараар дамжуулна авч явах ёстой гэсэн үг. Тэр энэ нь олвол өдөр бүр хийддэг, өдөр бүр урагшилдаг, өдөр бүр үхдэг процесс юм аа. Амен үү? Түүнээс чинь энэ зүгээр нэг цагаан сараар ном уншуулчаа жилийн турш юу ч хамаагүй хийж агаад цагаан сараар засал хийлгээл болчдөг юм биш. Тэрэн шиг юм биш. Бид тэрэн шиг заримдаа боддог аахгүй. Бүтэн сойдөр мөрөгдсөн одоо даачсан, ар даасан одоо юу ч гэсэн яах вэ? Тэгэл ингээл ерөөс гим нүгэл тэгэл алдаа ингээл хорон санаа гаргаад завхаарал янз бүр болж болж агаад араа даалгацсан юм чи зүгээрээ гэж яваад тийм байхгүй. Өдөр бүр хорон мөс секунд бүр бид нар үхсэн гэдгээ Христ амьд байгаа гэдгийг тунхаглан өөртөө хэлж явах хэрэгтэй. Амен. Тэгж хэлж явбал бид нар дээшээ чиглэсэн шагнал руугаа урагшилж байдаг. Бид нар шагнал авч яадаг. Бидний амьдрал 200 дахин их өрчмс урах болно. Амен. 4% адилхан болох болно гэж итгэж байна. Амен. За, үнэхээр бид нар зөвхөн мөнгө биш амьдралын бүх талбар дээр бэлхам дүрн үржимстэй байх болон гэж итгэж байна. 2022 он тийм гайхалтай жил явах болно. Тэгэхээр та нар маань тийм зориг төлөвлөгөөнийг гаргаараа. Эрхэмдээд зоригхойхоо дагуу төлөвлөөрөө бас төсвөлөөрөө. Ойлгосноо? Амен. Энэ маш чухал, төсвөлөх нь маш чухал байгаа. Үүнийхээ төлөө. Амен уу? Та нарыг ариун сүнс ятгаасаа гэж хүсэж байна. Би биш ариун сүнс та нарыг ятгах болтугай. Амен. За, бүгдрэ хамтдаа залбирая. Эзэн минь ээ, үнэхээр өдөр бүр хуучин хүнээ өхүүлж, шинэ хүнээр буюу Христээр амьдардаг хүн болмаар байна. Өдөр бүр намайг урагшлуулж өгөөч. Өдөр бүр надад тэмүүлэл өгөөч. Артхаа мартаж урдах өдөө. Барьж авсан гэж бодолгүйгээр, аль хэдийн төгс болчихсандаа биш, болоогүй учраас тэмүүлдэг хүн болгож өгөөч. Эзэн минь та намайг бас тийм ээ, мөрддөг, баригдсанаа барьж авахын төлөө, баригдсандаа байхын төлөө мөрдөж амьдардаг хүн болгоно. Та намайг шагнаач. Би тийм шагналыг авмаар байна. Хамтдаа энхүү залбирцгаая. Эзний өм чанга дуугаар залбирая.
Тиймээ их эзэн минь тандаа баярлалаа. Эзэн та бидэнд агуу шагналуудыг өгсөн билээ. Бид бас тэр шагналыг үнэхээр авсан баймаар байна. Бидний дуудлага дээшээ чиглэсэн чиглэлтэй барай руу чиглэсэн дуудлага юм аа. Бид тэр дээр байгаа барайндаа орж шагналаа бүрэн дүрэн авч чадахын төлөө баригдсандаа байж баригдсанаа барьж авахын төлөө мөрддөг байхад туслаач. Та бидний өдөр болгоно алдалгүйгээр үг чанар мөн чанараа мөрдөн мөшгөн амьдрч чадхад ятгаж өгөөч, синхруулж өгөөч эзэн минь. Эзэн бид бас өдөр болгоно тэмүүлэлтэй баймаар байна. Эзэн бидний шагналын төлөө зүтгэж, шагналын төлөө тэмүүлж, артхаа мартаж урдах хөдөө эзэн амьдрахад туслаач. Бид бас урагшилмаар байна. Эзэн минь өдөр бүр бид хуучин хүнээ өхөөлнө. Шин мөн чанараар Христээр амьдрдаг, тийхүү урагшилдаг, ариун сүнсний бэлхэн үржимсийг ургуулна. Олон хүнд таны алдрыг, таны хайрыг өгдөг байхад хамтынтай чуулган биднийг өөртөө аваач. Бүрэн дүрн хэрэглээч эзэн минь. Танд найдан талархах нь өнөөдрийн үгийг та сонсож байгаа хүн бүрийн зүрхэнд ууж өгөөч, хадж өгөөч гэж гуйж энэ үгийг мушгин 2022 оноо төлөвлөн эзэн үнэхээр ивэл нэгүсэл дүүрэн жил байгаасаа гэж хүсэж гуйж таньд даатах нь их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. Эзэн алдрыг өргөё. Өдрөөмстө босоод сүлийнхаа магтаалыг эзэн дөрөгцгөөё.
Төлөөлөгч Эзэн Есүс Христийн нэгүсэл ба бидний Бурхаавын хязгааргүй ариун хайр, ариун сүнсний нөхөрлөл дээш чиглэсэн дуудлагын шагналыг авахын төлөө бүрэн дүрэн авсан байхын төлөө өдөр болгон мөрдөж, тэмүүлж, урагшлахыг хүсэн шийдвэр гаргаж байгаа хамтын туяа цуглааны мөргөл өрсөн хүн бүрийн толгой нэг үрийн дээр тэдний гэр бүл, тэдний ажил бизнес болон тэдний он жилүүдийн дээр өдгөөгөөс үн мөнх болтол хамт байх болтугай гэж чин зүрхнээсээ адислан ерөөж байна. Амен. Баярлалаа Иесус. Эзэн алдрыг өргөё. Амен.